Чуулганы өнөөдрийн нэгдсэн хуралдаанаар мөнгө угаах болон терроризмыг санхүүжүүлэхтэй тэмцэх тухай хуулийн шинжилсэн найрлагын төсөл болон бусад дагалт хуулийн төслүүдийг хэлэлцлээ. Уг хуулийн төсөл батлагдсанаар гэмт хэргийн замаар олсон эд хөрөнгийг гүйлгээнд оруулан мөнгө угаах болон терроризмыг санхүүжүүлэх үйл ажиллагаанаас урьдчилан сэргийлэх, тослон зогсоох боломжийг нэмэгдүүлэх, банк санхүүгийн системтэй найдвартай, доктортой ажиллагаа дээшлэнэ гэж хууль санаачлагч үзэж байна. Тухай хууль 2006 онд батлагдсан хууль байгаа. Одоо санхүүгийн мэдээллийн албан одоо ч гэсэн Монгол банкн дээр бол ажиллаж байгаа. А тийм учраас бол энэ хууль руу шинжилсэн найруулгын хэлбэрт орж ирж байгаа учраас байсан хуулийн дээр засвар хийгээд зохион байгуулалт илүү наривчилсан, тодорхой болгосон, чиг үүргийг илүү оновчтой байрлсан, а хяналтын механизмуудыг илүү үр ашигтай болгож хувирж байгаа тэмэл зохицуултууд орж ирж байгаа. Дансгүй эсвэл санхүүгийн төвшөртэй харилцаа үүсгэхгүй итгэ тохиолдлын чанартай гэдэг нь бол тухайн банкар банк үйл ажиллагаа үйлчлэгээ үзүүлдэггүй эсвэл тухайн банк дансгүй боловч ингээд тохиолдлын байдлаар гэнэт их хэмжээний ийм гүйлгээ хийж байгаа тохиолдолд бол хяналтанд орно. Хяналтанд орно гэдэг нь бол мөрдөн шалгагч гэдэг юм уу? Тэр хууль сахиулах үйл ажиллагааны том хөрөө ерөөсө биш. Зүгээр л эрсдэлтэй гүйлгүүдэд нягтлцэл байгаа тэр хяналт явагдана гэсэн үг. Мөн уул уурхай түүнийг дагсан эрчимтэй хөвгжил гадаад дотоодын хөрөнгө оруулалт нэмэгдгэхээр түүнийг дагаж үүсэх сөрөг үр дагаврын нэг болж болзошгүй мөнгө угаах гэмт хэргийг дасан зогсоож гадаадын хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлэх боломж бүрдэнэ. Түүнчлэн нэгдсэн үндэсний байгууллага ФАТФ зэрэг засгийн газрын хоорондын олон улсын байгууллагын зүгээс тавих хяналтыг эрсдэлгүй туулж олон улсын банк санхүүгийн салбарт Монгол улсын нэр хүнд дээшлэнэ гэж засгийн газар үзэж байгаамаа. Хуулийн танилцуулгын дараа гишүүдийн асуулт хариулт үргэлжилсэн. Болон терроризмыг санхүүжүүлэхэд ашиглаж байгаа гэж үзэх гээд үндэслэл байгаа бол гэж байгаа. Энэ үндэслэлээ энэ нэр томьёоныхоо тодорхойлолтод оруулах боломжгүй байсан болов уу гэдэг ийм асуулт тасмаар байна. Яагад гэвэл энэ үндэслэлийг тодорхой болгож ийж шалгахгүй бол энэ нь өөрөө одоо хинийгч одоо үндэслэлтэй гээд шалгах бүрэн ийм хоёр давхар утга агуулад байна гэсэн нэг ийм асуулт байна. Тэгээд заавал яагаад 20 сая төгрөг гэж тавьсан бэ гэдэг хоёр дахь асуулт. За 24 цагийн дотор биш бол нэг хоногийн зайтай ч юм уу хоёр хоногийн зайтай ч юм уу энэ мөнгийг шилжүүлээд байх баг 20 саяда хүрээгүйгээр шилжүүлээд байх боломжтой юм байна гэж энэ хуулийн төсөл дээр харагдаж байна л да. Яаралтай батлах шаардлагатай гэдэгт л би дэмжиж үг хэлэх гэж байна л да. Тэгээ яагаад яаралтай батлах шаардлагатай байгаа гэхээр биднэрт үнэхээр монголчуудыг хар жагсаалтанд оруулна шүү гэдэг олон улсын сануулга удаа дараа ирдсэн байдаг. А хар жагсаалт гэдэг нь яг юу юм бэ гэхээр монголоор овгласан монгол гэдэг хаягтай банк болгонд монгол гэдэг хаягтай харилцагч болгонд гадаадаас гүйлгээ хийх гэхэд нь гадны одоо тэр энэ хар жагсаалтанд орсон орны мөнгийг шалгана гэд хин дуртай нь мөнгийг бариад 14-с 1 сар хүртэл хугацаанд бариад их үсрийн шалгаж яах гэд ингээд монголын бизнесийн эргэлтийг бол зогсох ийм аюул үүсэт байгаа ма. Тэгэхээр энэ бизнесийн эргэлтэд үүсэж байгаа аюул гэдэг бол бид нар цөөхөн хідэн сิจг бүхий дансаа Монголдоо шалгаад гээд хянаад ингээд мэдээлжүүлээд хяналтанд оролцож чадахгүйгээс болоод Монгол гэдгээр овгласан бүх данснуудаа бид нар гадаадын хяналтанд оруулах гээд байгаа ма. Тэгэхээр нөгөө гадаадын хяналтаас их одоо зэрвэд байгаа гишүүдэд хандаж ялангуяа хэлэхэд үнэхээр их орондоо юмаа хяна, их орондоо мөнгөнийхөө эргэлтийг хяна гэж бодож байвал энэ хуулийг батлах шаардлагатай. А энэ хуулийг баталж чадахгүй бол бид нар одоо 6 сарын 15 гээд гадаадын хяналтанд харин орох гээд байгаа. Одоо энэ ороод ирж байгаа төсөл дээр нэг хідэн усалтай юм байна. Энэ нэгдүгээрт энэ хуулийг батлаад хэрэгжүүлэх юм бол энэ банкны нууц гэдэг юм чинь байхгүй болох нь. Маш олон байгууллагад оролцох байдалд болчих. Нэг журмыг банкны ерөнхийлөгч хуульчин сайд хоёр батлна. Тэрийг мөрднө гэсэн заалт дулаа дээр нь явж байна. За мэдээллийг мөрдөх албаны шаардлагаар хурдан гаргаж өгнө гэж байж байна. 11 дугаар зүйл дээр нь санхүүгийн мэдээлэл албаны дарга 45 хоногийн хугацаагаар гүйлгээг зогсооно гэсэн юм орж ирж байна шууд. Энэ ч одоо тогтоолгоогдсон мөрдөн байцагч биш шүү дээ. Инхүү хуулийн шинжилсэн найрлагын төсөл болон түүнийг дагалдах зарим хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийг хилцгийг дэмжсэн байнгын хороодын саналын томьёолоор санал хураалгахад хуралдаанд оролцсон 54 гишүүний 39 нь буюу 72.2% дэмжснээр төслийг анхны хилцүүлэгт бэлтгүүлэхээр хууль зүйн байнгын хороонд шилжүүллээ.